Улаанбаатар гурил компани үзүүлж байна. Бид ард түмнийхээ тэргүүн сонголт нь байж салбартаа манлайлна. Та бидний өдөр тутамдаа хэрэглэдэг энергийн эх үүсвэр болсон гурилын үндсэн түүхий эд болох улаан буудайг бид маш олон үйлдвэрлэлийн дамжлагаар оруулж цэвэрлэн ангилдаг ба хүнсний аюулгүй байдал бүхий хамгийн сүүлийн үеийн зориултын тоног төхөөрөмж, шилдэг технологи ашиглан үйлдвэрлэдэг. Бүрэн цэвэрлэгдсэн буудайг машин руу битүүмжлэгдсэн системээр зөөвөрлөн гаднаас юу ч нэвтрүүлэх боломжгүй 100% битүү дамжлагатайгаар Улаанбаатар гурил үйлдвэрлэгдэн таны гарт очдог билээ. Гурилыг гэрийн нөхцөлд хэрхэн хадгалах ёстой вэ? Эрхэм хэрэглэгч та гурилын уутыг нээсэн бол хадгалахдаа амсрыг нь заавал хааж битүүмжлэн гадны биет орохоос сэргийлээрэй. Хадгалах орчин. Гурил хадгалах орчны агаарын хэм нэмэх 15 хүртэл, мөн агаарын харьцангуй чийгшил 60%-аас дээшгүй. Хадгалах орчны ойр хавьд хортон шавж байгаа эсэхийг сайтар шалгаж, шороо, чийг, элдэв өвөрмөц үнэргүй газар хадгалах нь чухал юм. Хадгалах хугацаа. Улаанбаатар гурилын дээд болон 1 2 дугаар гурилуудыг нэг жил хүртэл хадгалдаг бол харин бүх л үр эрүүл мэндийн гурилуудыг 6 сар хүртэл хадгалах боломжтой. Мөн 1 кг-ын савлгаатай багц гурилны гадна талын пластик уут нь зөвхөн тээвэрлэж зөөвөрлөх зориулттай тул тус пластик уутнаас гаргаж хадгалах нь зүйтэй. Хэрэглэгч та бүхэн Улаанбаатар гурилаа эрүүл, аюулгүй нөхцөлд хадгалан үргэлж эрүүл гурилыг хоол хүнсэндээ хэрэглэж эрдэс бодис энергийн эх үүсвэрээ аваарай. Амт чанарын дээд Улаанбаатар гурил.